Сайн байна уу? Сайн муу яах вэ? Амьдрал ахуйгаа эртхэн шиг бодъё. Амьдрах байр саваа хай. Ар гэрийнхэнтэй чинь танилцъя. Амжуулаад өнөөдөр гялс хүүхэдтэй болчих хөө. Ялуунаас шулуун дээр би бол дөрвөн экстэй. Хоёр намайг хаясан. Гэхдээ хоёрыг нь бол би өөрөө хаясан. Ус байсан юм уу? Ер нь бол жоохон уух дуртай. Гэхдээ авсан тавихгүй, араар тавихгүй, амьдралаараа дэмжин тавихгүй. Би тэгж л уудаг хүн. Чи харвас мэдлэг боловсролтой харагдчих юм те. Бас баян чинээлэгч юм байна. Чи бол надад алт мөнгө амлах юм байна. Авч суучаад тамлахгүй юм байна. Чи ер нь 22 гэж үнэн юм уу? Үнэлэхийг харъя. Машин чи өөрийнх чи юм уу? Бичиг баримтыг харъя. Аймар олон охинтой харьцсан юм шиг санагдаад байх юм. Утасныхаа кодыг гаргаад өгдөө. Чи ер нь өөртөө хэр харьцаатай вэ? Гутлыг чи харъя. Орлого чи хэд юм? Сүүлийн 6 сарын банкны чуулгыг харъя. Хоёулаа хуримаа хүдрээ хий шүү за. Булганаас айраг авчирч байгаад ууцаа болохоор Сүхбаатараас авна шүү за. Танайх малтай юу? За тэгвэл 8:40 бетоноор 180 хүний хорхог яг болно. Хоёулаа тэгээ хуримынхаа бичлэгийг аймар гоё студиэр хийлгэнэ. Ард нь дэвсэх тоон гэх юм бол намайг чам хайртай 8 хошуугаараа мэднэ гэд ардын дуу байдаг шүү. Тэрийг дэвсэн шүү заа юу. Хоол захиалсан юм уу? Ямар уддаг юм бэ тий? Чамайг идчихв шүү. Өнөө орой чамайг иднэ за. Чиний ус угаасаа юм буржгар юм уу? Нөгөөхийг чи ус бас юм буржгар уу?